Сайн манайхаа дараагийн хвшлэгээр уулзж байна. Өнөөдрийнхээ хвшлэгээр 2013 онд гарч ирсэн Fists of Legend хэмээх нэртэй Солонгосын нэгэн сонирхолтой гоноо ярьж өгөхөд бэлэн болсон байна. Бэлэг рүү орохоос өмнө гялсны гоё мэдээд олгаадахыг 2024 оны 9 сарын 14-нд төв цэнгэлдэх хүрээлэнд Rocket Bay-ийн Пуучин баяраа тоглолт болох гэж байгаа ба ерөнхий спонсороор нь Mobicom хамтран ажиллаж байгаа юм байна. Тасалбар худалдаа авах линкийг нь бичлэгний description хэсэгт орууллаа. Мөн дээрээс нь шинжлэгдсэн Mobicom аппликейшнаас зуны дорсомж дөрвөн мөчүүдэд хаалцах 60 ГБ датагаа 60% хямд авах боломжтой болж байгааг дуулгахад таатай байна. Хамтран ажилласанд баярлалаа. Бичлэг рүү орцгоё. За энэ бол манай голдруудын нэг болох Show Manager Gyumi. Манай хүний хувьд бол сүүлийн үед нэлээд алдартай болоод байгаа дулаан чавааг зохион байгуулж байгаа. Яг ямар төрлийн шоу гэхлээр хуучны зодоондоо сайн байсан тулаанч эсвэл атманууд ч гэдэг юм уу ам дамжин яригддаг байсан хуучны тулаанчдыг олж авчираад одоо цагт яаж амьдарч байна, зодтолдох чадвар нь үнэхээр хэвээрээ юу гэдгийг нь шалгадаг шоу юм байна лээ. Хуучны тулаанчдыг авчираад одоо цагт оргил үе дээр байгаа мэрэгжлийн тулаанчтай толдуулах бөгөөд түүнийг ялсан тулаанчид хоорондоо үзэлцээд ялж чадсан хүн нь их хэмжээний мөнгөн шагнал хождог сонирхолтой шоу юм байна лээ. За харин энэ бол манай жинхэнэ голдор болох Tokyo өмнө боксоор хичээллээ зогсохгүй бүр олимпиад оролцох дээрээ тулж байсан нэлээд чадварлаг нэгэн. Тэгээ яг хөө ийм сонирхолтой хүнийг яаж хийж байгаа шоунд оролцуулах гэдэл юм нэлээд хичээж байгаач нөгөөх нь тиймэрхүү юмд оролцохгүй зүгээр л хоолны газар ажиллаулаад амар тайван амьдрмаар байна гэд огт зөвшөөрдөггүй. Манай Tokyo 10 жил сордог нэг охинтой бөгөөд эхнэр нь өөд болчихсон юм байна лээ. Охиныг нь Сүбин гих бөгөөд ээж нь өөд болсноос хойш зааш нүүрчлөгдөөд ер нь лав болон бусад хүмүүстэйгээ харилцаа нэлээд модчихсон байдаг. Тэрнээсээ болоод ч тэрүү сургууль дээрээ ч хүүхдүүдтэй харилцаа модоо болж энэ удаа ангийнхаа хүүхдийг үзгэр гэмтээснээс болоод манай Tokyo очиж уучлалт ухаарлаа. Гэхдээ хохирогч тал нь нэлээд гомдолтой байгаа гэд их хэмжээний мөнгө нэх бөгөөд төлж чадахгүй бол охиныг чинь сургуулиас хөөлгөнө гэж гомдолдог. Уг нь манай Tokyo хоолны газар ажиллаулдаг ч ойртой хүн орохгүй орлого муутайгаа болохоор шууд хэлсэн мөнгийг нь гаргаад өгч чадахгүй учраас жаахан хугацаа өгөөч гэдг гойдаг. За ингэснээр манай хүнд угаасаа өөр сонголт үлдээгээ бөгөөд нөгөө зодооны шоунд оролцохосоор аргагүй болдог. За тэгээд тулаандаа орох гээд бэлдэж байгаад тэндээ өөрийгөө тагнуул гэх нэг ахтай танилцдаг. Өмнө Солонгосын тагнуулын албанд ажилладаг байсан ч удирдлагын солилцоноос олгоод ажлаас алагдчихсан юм байна лээ. Тэрнээс хойш одоо хүртэл ажилдаа боцож орох гээд гомдол гаргаад барахгүй болохоор энэ шоунд оролцох тайлмаараа зурагтаар бүх хүннээ илээд ажилдаа боцож орох зорилготой ирсэн байдаг. Гэхдээ ахад бол хүн болгон итгэхгүй шоолсон маягтай л байдаг л да. Ядж явах тулаандаа өртөл юу ч болж чадлаггүй шууд ялагдчихдаг. За энийх ч яг гол нь манай Tokyo шүү дээ. Эхний тулаанаа мэрэгжлийн тулаанчтай их бөгөөд ямар ч асуудалгүй хөнгөн ялдаг. Ингэснээр дараагийн шат буюу яг өөртөө адилхан мэрэгжлийн тамирчныг ялж гарч ирсэн хүнтэй толдох ёстой бөгөөд тэр хүн нь манай хүний багтаа нийлдэг байсан найз болох Jisoo гэж таардаг. Гэсэн ч манай хүн Jisoo-гийг мөн л адил хөнгөн ялснаар шагналын мөнгө олох 20 сая воныг өөрийн болгож аваад дахиж оролцохгүй хүссэн мөнгө авчихсан болохоор одоо болсон гэдээ яваадагдаг. Угаасаа манай хүний зорилго нь охиныхоо төлбөрийг л өгөх байсан бөгөөд тэр нь хангалттай учраас шуналталгүйгээр ингэж болж байгаа юм байна лээ. Гэсэн ч нэвтрүүлэгт орсны ачаар манай хүн зурагтаар гарч одоолоод тэр хэрээр хоолны газар нь ч хүн ихтэй болж эхэлдэг. Мэдээж манай хүнд энэ хангалттай байсан ч ээж болон эгч нар нь бүгдээрээ л манай хүнийг дахиж оролцгож ядах бөгөөд нөгөө тагнуулаагч гисэн хурж ирээд манай хүний менежер нь волонтергээд олон хүний ятгалаханд орсноор манай хүн дахин толдож эхэлдэг. 3 дахь 4 дахь гээд дараалсан тулаануудад оролцож бүгдэнд нь ялалт байгуулад зурагтаарч гараад ер нь л манай хүн нэлээд алдартай болж эхэлдэг. Бодлого Tokyo-гийн 10 жилийн уулзалт болох бөгөөд манай хүнийг чухал хүндтэй хүн гэд урьдаг. Гэтэл яг үнэндээ жоохон чалангуудаа шал эсрэгээрээ Tokyo дотроо юм бодож ус санж явдаг байсан юм байна лээ. Бүгдээрээ л гомдлож урлаж эхэлдэг. Манай хүнч тэрэнд нь ямар нэгэн хариу үйлдэл үзүүлэлгүй тэгсгээд л гараад явчихдаг. За өмнө яг юу болсон болоод манай хүнийг ингэж байгааг мэдхийн тулд хэдүүлээ өнгөрсөн рүү очицгаая. Tokyo маань 10 жилдээ боксоор хичээлдэг спортын юм байсан бөгөөд дээр ч утгаараа аль болох хүндэндээ зодтолтохыг хүсдэггүй чадлаараа л ангийнхныгаа атмануудаас өмөрөөдөл явж байдаг байсан юм лээ. Нэг удаа яг энэ маягаараа ангийнхныгаа нөгөө сургуулийнхнаас өмөрж байгаад эсрэг сургуулийн атман болох Jisoo гэд хамгийн анхны тулаан дээр манай хүнтэй тааралддаг нөхөртөө танилцаад зодтолтож явсаар байгаад найзууд болсон байдаг. Үүнээс гадна Tokyo-гийн сургуулийн атман болох Санхүүн манай хүнтэй зодтолдох гэж ирээд спортын юм гэдгийг мэдэнгүүтээ бас найзалж эхэлсэн байдаг. Нэмэгдээд Санууны нийлдэг байсан Жинүүтэй бас давхар нийлснээр ингээд дөрвөн найзууд нэлээд дотн нөхрөлж эхэлсэн юм байна лээ. 3 сайн зодтолддог атман бол Санууны найз гих Жинүү нь болохоор зүгээр л баян элийн хүүхд юм байна лээ. За ингээд байж байтал удалгүй олийн паян дээрх бөгөөд сонгон шалгаруулалтын тулаанд манай Tokyo оролцож өрсөлдөгчөө илт тав зодсон ч шүүгчд нь улаан цам эсрэг хүнд нь ялтыг нөхчгдөг. Учир нь ийм туршлагагүй жаахан хүүхдийг улсаа төлөөлүүлж чадахгүйгээд туршлагатай тамирчтнаа хүчээр ялуулсан нь энэ байдаг. Яг энэ үйл явдал нь манай хүнд маш өндөр тосох бөгөөд цаашид спортын хүн байх шаардлагагүй гэж үзээд жинхэнэ хуйлгаан төрхөнд орж эхэлдэг.
Эннээсээ болоод байнга асуудалд орж цагдаагаар өртөл нилээдгүй орж гардаг. Ангийнхныгаа өртөл өмөрдөг байсан хүн чинь баг багаар эвдэрсээр байгаа зүйлдээ нөгөө хэдийгөө дээрлэхэж дээрэмждэг болж эхэлдэг. Зангаж явсаар нэг өдөр цагдаа дээр очтол нөгөө цагдаа нь манай хэдийг нэг хүний даалгаврыг хийчих юм бол энэ удаагийн хэргийг чинь зүгээр өнгөрөөе гэд гаргачихдаг. Нөгөө хүнтэй нь очиод уулзтал нэг хүнийг зааж өгөх бөгөөд жоохон айлгачхад л болно. Цагдаа нар ч гэсэн манай талтайгаа гарсан биз дээ. Тийм болохоор санаа зовлтгоо тэд нэр угаасаа ирэхгүй гэд нэг утга өгдөг. Яах вэ гэд эргэлзээд байж байтал Жесог угаасаа ширүүн ажтай хөвгтөөсөн тул шууд утгыг нь аваад явж ороод нөгөө хүнийг нь утгалчихдаг. Гараад ирэх үед мэдээж нөгөө хүмүүс нь байхгүй оронд нь цагдаа нар зөрөөд ирж байдаг. Ингээд нөгөө хүмүүст молигдуулснаа мэдээд эцэст нь Жесогч гэсэн хэрэг тунснаар манай хэд дахиж нийлхээ ойлоод мөрөө хөөсөн юм ээ лээ. Гэхдээ санууны хувьд бол анханасаа нөгөө баян гэдээсэн хүүхэд болох Жинүүтэй нийлж исэн болохоор түүнийгээ дагаад явсан бөгөөд одоо бол Жинүүгийн хийгснийг хийдэг бараг л зарц шиг нь ямар ч найз нөхөд биш дарга зэргийн албатай бол хамтдаа байгаа мэлээ. Энийг нөгөө Гимин гээд шоу зохион байгуулагч олж мэдэнгүүтээ багын хоёр найзыг хооронд нь толдуулвал их үзэл тавьж магадгүй гэж бодоод санууныг ятгах эхэлдэг. Гэтэл санууны хувьд бас л энгийн амьдралаар намжим амьдрах хүсэлтэйгээ учраас шууд л татгалздаг. Гэхдээ Гимин инээдийн хоорондын холбоо хамаарлыг мэдж байгаа болохоор шууд Жинүү буюу ер нь бол даргад нь хэлснээр эцтэй гэхэд даргийнхаа үгэнд ороод оролцохоор болдог. За нөгөө талд ийм болж явах үед Доккюгийн охин Сүбийн гинт аимшигтай зодолчгсон ороод ирдэг. Удалгүй араас нь нэг охин хин ингэснийг нь би мэднэ гэж хэлснээр манай Доккю нөгөө охиныг дагаад явдаг. Яваад очтол баахан 10 жилийн хүүхдүүд байх ба хөөрхий Сүбийн яг үнэндээ сургууль дээрээ дээрлгүүлдэг байсан юм лээ. Тэгэхээр ер нь бол Сүбиний хувьд муухайштай болсон шалтгаан нь сургууль дээрээ дээрлэхүүлсэнтэй л холбоотой байсан юм шиг байлээ. За ингээд байж байтал Доккюг Сүбиний аав гэдгийг сургуулийн хат маань олж мэдэнгүүтээ албаар охиныг нь зодоод аавыг нь авчруулсан нь энэ байдаг. Шалтгаан нь гэсэн чинь тэр хат маань нэрээдүүд нөгөө нэвтрүүлэгт оролцох хүсэлтэй бөгөөд одоо цагт эвгүй байгаа нөхөртөө нодрог зөрүүлж үзэхийн тулд ийм арга бодож олсон байдаг. Эхэндээч манай хүн хиламаараа учраа олчих гээд нэлээд хичээсэн ч нөгөө эдэмнүүд нь бүр үнэхээр тэсхийн аргагүй байдалд оруулснаар Доккю маань бүгдийг нь химх нүдэж hayдаг. Ядчих тогтууд нь яг тэр үеийнх нь бичлэгийг хийж аваад зогтох гэж байхад нь азар манай тагнуулж байгаа хажууд нь байж дараад бичлэгийг устгаж чаддаг. За ингээд хүндхэн зүйл тохиолдсны дараагаар манай Доккюч дахиж тулаанд оролцоод яваад байх сонирхолгүй болж сүүлийн тулаанаа дуусгаад болохоор шийддэг. Гэтэл яг тэр сүүлийн тулааных нь өрсөлдөгч нь багын найз сануун байж дарах бөгөөд манай хүн ч угаасаа болох гэж исэн болохоор найзтайгаа зодтолдохгүйгээд бараг л албаар ялагдаад гяс дуусгадаг. За үүний дараагаар сануун маань дулаанаа дуусгаад ажил дээр очтол нөгөө найз нэртэй дарга нь Доккюсээ албаар ялагдчихсан болохоор чиний тулааныг сайн харж чадсангүй. Тэгэхээр яг одоо миний өмнө чадвараа дахиад үзүүлгээд 3 эвгүй нөхөр оруулаад ирдэг. Мэдээж энэ үйлдэл нь арай хэрэгс идэрсэн гэж үзээд манай сануун өдийг хүртэл найз чинь гээд хажууд чинь явж ирсэн. Одоо бол боллоо, ажлаас ч гарлаа гэд яваад өгдөг. Эдгээр бардам сандаа хөтлөгдөөд ажлаасаа гарсан ч хүүхдийн сургуулийн төлбөрөөс эхлээд өчнөө асуудал манай хүнд байсан л юм байна лээ. Гэр бүлийнхаа төлөөгээд л найзынхаа дор ажиллаад өдийг хүртэл шүдэ зугаад явж байсан нь энэ байсан байдаг. За энэ хооронд сүүлийн тулаан нь удиртай болсноос олоод шоуных нь үзэл дунж эхлэх үед Гюмин нэг санаа одож олдог. Дөрмөө баг зэрэг өөрчлөөд одоо хүртэл оролцож байсан хуучны тулаанчдаас 8 үнийг цоглуулад тэр дотроосоо шилдгийг нь шалгаруулна. Гэхдээ зүгээр л шууд авчираад дуулчихгүй. Тодорхой хэмжээний хугацаатай тэр хоорондоо мэрэгжлийн үнээр бэлтгэл энэ төр хийлгээд арай өөр төвшөнд зохион байгуулад шагналыг нь нэлийн өндөрөөр тогтоогоод шууд оролцогчдоо зарлцдаг. Манай Доккю уг нь бол дахиж тулдахгүй гэж бодож байсан. Сүүлд охиноо өмөрж урам зориг өгснөөс болоод охинтойгоо ч харилцаа нь сайн болсон байдаг. Ингэснээр охин нь тэмцээнд оролцох хүсэлтэй байсан болохоор манай хүн охиныхоо төлөө оролцоод заавал нэгдүгээр байранд орохоор шийддэг. Нөгөө талд Жесэг болон сануун хоёр ч гэсэн шилдэг 8-д багтчихсан болохоор бүгдээрээ л бэлтгэлээ хангаж эхэлдэг. За ингээд байж байтал гинт нэг өдөр Жесэг манай хүн дээр хурж ирээд нэг хүнтэй уулзуулахаар аваад явдаг. За тэр нь болохоор өмнө манай хэдийг хэрэг тунгаачхаад хай цугцсан гар байх бөгөөд манай Жесэг одоо тэрний дор ажиллаж байгаа юм байна лээ. Гол манай Доккюг яагаад дуудсан гэхлээр энэ хүн нь болохоор одоо нэг тийм спорт бие цаyd ажиллаж байгаа. Тэгээ энэ тэмцээнтэй хамтарч ажиллаж байгаа бөгөөд өөрийнхөө нэг тамирчныг мөн тэмцээнд оролцоож байгаа юм лээ. Уг нь нөгөө тамирчин нь болохоор нэлээд сайн зодтолдог, жоохон зэрлэгдүү гарч гисэн манай хүнтэй яг тулах юм бол баталгаатай ялж чадхаа мэдэхгүй байгаа болохоор шууд тэмцээнд оролцоод ялах тэр мөнгийг ч нүгий оронд нь манай хүнтэй тулах үедээ албаар ялгчих гэж санал тавьдаг. Гэхдээ сонирхолтой нь охиндоо заавал ялна гэд амлчихсан мөртлөө манай хүн тэр саналыг нь хүлээгээд авчихдаг. Хэдийгээр Жесэг өөрөө энд авчираад энэ хүнтэй уулзуулсан ч гэсэн манай хүнийг татгалзна гэж бодож исэн юм байна лээ. Гэхдээ саналыг нь хүлээж авсанд жаахан урам нугарлаа гэд яваад өгдөг.
За үүний дараагаар удалгүй тулаан чигтэх бөгөөд Сануун болон Докки хоёр эхний өрсөлдөгчөө ялж дараагаар нь Жисог нөгөө өвгний тулаанчтай тултахаар гарч ирдэг. Хэдийгээр Жисог маань барахгүй ч гэсэн 2-3 үе тултаад бүр нэлээд ядраагаад хөөхөн бэртэл өгснөөхөө дараагаар ялагддаг. За үүний дараагаар Сануун маань 2 дахь тулаанаа их бөгөөд нэлээд хүнд тулаан хийж хөлөө бэртээсэн ч эцэст нь ялж аврагын төлөө өрсөлдөхөөр гарч ирдэг. Үүний дараагаар Докки болон нөгөө өвгний тулаанч хоёр хоорондоо дарах ба нөгөө ялагдана гэд мөнгө авчихсан байсан хүн чинь шал эсрэгээрээ нэлээд ширүүн тололтож эхэлдэг. За юу болсон гэсэн чинь яг тулаанд гарахынхаа өмнө нөгөө мөнгийг нь буцаагаад өгчихсөн юм байна лээ. Тэгэхээр бол одоо өөрийнхөө тололдож олно гэсэн үг. Гэхдээ л нөгөөх нь тариамараа хийлгэж болохайцтайг эвгүй гараасан болохоор нэлээд ширүү үзэлцсэний эцэст ямар тааж манай хүн ялж чаддаг. За манай Доккигийн хувьд өвгний мөнгийг эхлээд авчгаад яг тулааны дундуур ингэсэн шалтгаан болохоор багт нь олсон зүйлийн төлөө хариу авахын тулд хорлож байгаа нь л энэ юм шиг байлээ. За тэгээд нөгөө өвгөнч мөнгө алдаад яг хэцүүчгсэн сууж байтал манай тагнуулж ах чинь буцаад ажилдаа орчихсон гээд нөгөө өвгний талаар мэдээллийн тэр авчихсан барих гэж сууж байгаа нь харагддаг. Хөрхийн минь үнэнгээсээ л тагнуулж байсан юм шиг байлээ. За ингэснээр сүүлийн тулаанд хоёр найз гарч ирэх бөгөөд хоёулаа нэлээд хүн жаргачихсан учраас нэгээ бодоод хоёулаа л толдохгүй зүгээр шууд ялагдлаа хүлээн зөвшөөрлөө гэд зөрүүдэлж эхэлдэг. Эхэндээ ч гүмийн нөгөө хоёрыг тулдгээд нэлээд ятгсан ч ерөөсөө тулдах шинжгүй байсан болохоор за ядаж нэг нь гараад ялсан нэр зөөж шагналын мөнгө авдаа гэснээр эцэст нь Сануунд гарч шагналын мөнгө аваад хоёулаа хувааж авахарлдаг. За ингэснээр багада олимпиад оролцож чадаагүй ч гэсэн эцэст нь ядаж Докки маань охиндоо өгсөн амлалтандаа хүрж яваар кино маань аз жаргалтайгаар дуусдаг. За нэг ийм кинонд манайхаа тэгээд бичлэгэн таалагдсан бол дараагийн удаа дараараа дараахаа бичлэгээр уулзтлаа. Түр баярлалаа.